За сайн байна уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Би ингээд бор гурван аврал ойлоо. Өрслөлье. Тэгээ та бүхэнд өрслөгийг яаж хийхийг зааж өгье. За энэ ингээд миний өрслөгийг идэг сав байгаа. За өрслөгийнхаа савд энэ галтооны энэ цаас нэвширхийг авна. За энэ авсан цаасаа ингээд нугална. За одоо энэ рүүгээ ингээд тавьчихна. За энэ дээр цөмөрөө энэ ууттай 15 номер байна. Аврах бор хурн лойлныхаа үрийг хийж өгнө. За ингээд бор хурн аврах лойлныхаа үрийг ингээд хийж өгөөд одоо энийгээ цөмөрөө дээрэс нь бас энэ цаасар бүтээгээд тэгээд туслаа төрчихнө. Би ингээ гардар ус хийгээд ингээ туслах аяга дуртай. Ерөөс нь ногоогоо дандаа голцсон ингээ туслалт шүү дээ. Тэгээд нэг өрслөгийгээ шүршиж мөшгөө гардар ус хийгээд туслахаар аяга гоё энерги өгөөд тэгээд аяга сайн болдог байхгүй. Тийм болохоор гардар ингээ туслах дуртай. За одоо тэгээ нэгээ цөмөр гэлгар цаасаар дараад өчнөдөө. Гэлгар цаасны юм бэ нэ. За. Ингээд гэлгар цаасаар дараад тэгээ дээрээсээ энэ тагтай. Энэ тагтай байгаа ингээд таглаа тавьчихна. За ингээд тавьсан хэмэх мэн одоо өргөст хэмэх бүх төрлийн лайл энэ лайл байна хараа. 3-аас 7 өнөخت ингээд сайхан соёлоо төрн. Ийм болоо төрн. За ингээд сайхан соёлоо төрхээр нь зэрэг энэ нөгөө номертай би төрөөр мөрслүүлж ясан. Модоо дахиад хийцэн болохоор тэр нь жоохон хараагаа өцтэй. Одоо энийгээ цөмөрөө тэнцэвтээр аваад тэгээд энэ мөрслөгийн хаш хорон дээр тань би мөрслөгийн хаш хоронд бананы хайлс хийгээд өгсөн. Бананы хайлс их сайн. За ингээл аваад энэ дээрээ тавина да ингээл. Одоо 8 номерыг цөмөрөө тавь. 8 номер дотор төр бичээтэй байгаа. Юуны үр вэ нү гэдг нь. Ямар лайл нү үр вэ нү гэдг нь бичээтэй байгаа. Энэ хараа их би ингээд бүр айгүй удаацсан нэг. Манай хүн одоо агаар алах нь гээд юм хэлэхгүй юм. Одоо явна шүү, одоо явна шүү л гэж суучна. Миний хобби хөдлөл өрсгөөгээ хийхэд байдаг. Манай хүн алхна гэдэг. За нэг тиймэрхүүл байна. За ингээл тавилчин дахо. Өрсгөөгээ. За би ингээд тавьчаа танарт харуулъя. За та бүхэн энэ өрсгөөг авахтаа битгий их манай утсаград өмлөө төр өөртөө. Ташгүй манай утсаа авчлаа. Энэ хараа. Та бүхэн өрсгийг нөгөө сая өрөө саяал болохдаа нэг иймэрхүүл үндэс хараад соёо гаргахад болоо шүү. Битгий их ингэж энэ шиг ингэж ингэж сонгож байгаа юу ягаараа. Тэгэд энэ гараагүй байж штэ тий энэ үндэс гараагүйгийн ч гэсэн ээч хин чаа энд гараад ирнэ энэ да. Шорон дотор. Орхоор гараад ирнэ. Тийм учраас та бүхэн энэ нь бас ингэ хийчээрээ. За одоо энийг ийм зориултын шороо аваа. Ингээд бананы хайлс ийм төсөө. Одоо энэ шороноос аваад 0.5 см хэртэй ингээс сайхан 30-аа төгчнө. Ингээд тараагаад За ингэж хочиж өгөөд очиж өгснийхаа дараагаар гар дээрээ ингэж гарынхаа алган төр жоохон ус хойчуулж хаад тэгин би гарынхаа алган төр л ингэж ус хойчуулад өрслөгийг услах аяга дуртай. За ингэж энийг одоо цаасаа бүтээгээд
ингээд тавьчихна. Энэ урд нь бүтээчихсэн цаас байна. За ингэж бүтээгээд. За ингээд тавихаар чи сайхан соёлоо гараад ирнэ. Пинцеттэй энийг дуусгах нь надад яг дараа дуусгая. Төр өрхчээ. Одоо энийг ингээд цоолоод өгнө. Ингээд. За ингээд цоолж өгөөд. Ингээд тавьчин байгаа. За энийг ингээд цоолоод ингээд тавьчин. Энийгээ хороолч төр зуулгаад чинь. За одоо та бүхэндээ дараагийнхаа өрсөлдөхийг яаж хийхээ цааш өгч үзүүлье. За тэгээд тавьсан өрсөлдөгэй маань Баком орчим ингээд бүтээ ийм сайхан соёолоод ирнэ. Энд нь ингээд номерын тавьчин. Хэдэн номерын ямар юм энэ болохоор чинжүү вэ? Энэ лойл байна. Би энэ лойлоо энд ингээд сая ингээд уултанд ингээд суулгаж ирсэн. Ингээд суулгацсан байгаа байдал нь энэ. За би одоо энийг таамарт ингээд уултанд хийхийг харуулъя. Энэ уулаа болохоор ингээд кевнэр ингээд цоолоод өгцсөн. Жижигэн жижигэн энэ. Ийм ойрхон ойрхон ингээд кевнэр цоолоод өгцсөн. За уута ингээд нугалсан. Хараа ингээд нуглаад. За ингээд жоохон болгочихно. За ингээд жоохон болгоцсон энэ уут руугаа энэ шороноосоо хийгээд өгнө. Энэ шороо арай ойрхон байгаа болохоор би энийг хийгээл бодлоо. За. Энэ хоёр хадгаа хийгээд өгөхөд бараг болно доо. За ингээд шороогоо хийж өгөөд. За одоо энэ дэр энэ лойлныхаа би дандаа лойлыг хоёроор тарих туртай талбай айгүй багтай. Тийм болохоор ингээд энэ лойлоо дандаа хоёроор хийчихтимөө яа. Сайн таналт игээд тэгээд бортоо сайн игэдэх юм бол сайхан ургадаг. Тийм болохоор энэ зэрэг хоёроор хийчихдэг. За. Тэгээд нүдсээ одоо үндсийг төр зөөр авчин. За ингээл хийгээд өгнө хараа. Тэгээд ингээд шороогоороо дарж өгөөд. Борч нь ер нь нөгөө өндөгний хальсан тарж байгаа шиг ингээд жоохон болчихлаа. Энэ жоохон шороо орно. За ингээд боогоол. Нэгэ жоох ус өгөх чинь. Энэ. За. Ингээд жоох ус иж өгөөл. Одоо энийг энэ хайрцаг руугаа хийчихнэ. Ингээл хайрцагныхаа. Хайрцаг дотор ингээд хинүүлэл тавилчихна. За хайрцаг дотроо игнүүлээ тавьсан. Лойл маань ингэж ургана. За эндээс би нёгийг аваад үзүүлээ. Та нар хараа. Хоёроор нийцсэн юм жоохон. Ийм жоохон лойл. Ийм жоохон. Тэгээд одоо энийг шороо хийгээд. Шороо хийгээд жоохон том болгоод өгчихнэ. Энэ доотлих нь энэ навчнуудыг ингээд авчихна. Шинэ гарснуудыг нь. Энэ тэгээд лойл ишнээсээ л аягүй хүндэс гарах тусмаа маш сайхан ургандаа. Та гайхамшигтай сайхан ургана. Энд та танайд ингээд дороос нь авсан энэ шиннийх нь нэрийг нь болохоор өөрт нь хийгээд өгчих юм аягүй сайн бордоо. Өөрт нь хийгээд өгчих зүгээр. За ингээл нэмж өгөөл. Шоо их сараа хийвэл болно аа тэгэл. Би нэг талбай энэ нэг үг зай хэцлэхгүйгээл ингээд жоохон шах юм ихт. Жоохон шороо. Энд тэгээд шороо нэмэгцээр байгаа л дараа нь энэ уут чин бүр ингээд шороо хийгээд энэ лойл маань томроол энэ уут нь шороо хийгээлээ. Шороо хийсээр байгаа л бүр чин 1 литрийн
шороо ороод тэгэд гадаа гараад 6 сар төрслөгээгээ тарихад бол энэ ууд чинь дүүрэн ийм том ууд дүүрэн шороотай айгуу том төрслөгээтэй болно. За ингээд та бүхэн ногоо тарихтаа бас нойлын цаасны голыг хэвшгэж болно. Нойлын цаасаа та бүхэн дуусаагүй юм ч гэсэн одоо хэрэгтэй болоод авчиж олно. Галтгооны энэ цаас идэгчтэй энийг бас авч болно. Голыг ингээд суглаад авчих та. Ингээд тараа. Ингээд суглаж аваад одоо энийг ингээд нуглаад тэгээд голоор нь хугаагаад ингээд хайчилчихна. Ингээд хайчлаа дөрвөн хэсэг болгочихно энийг. Ингээд хайчлаад дахиж нэг хайчлаад за тэгээд ингээ бүргийгээр нь хийхэд зай хэцлээд байна тий. Тэгэхээр зэрэг ингээ нугалж агаад за энэ нугалсныгаа ингээд зин энэ тэр 0 цас бас адилхо. Том уртаар томоор нь хийсэн ч болно их шороотой. А би бол багаар нь хэлтэртэй. Энийг дараа нь бүр томроод ирвэл уутандаа ийцэн ч болно. Энийг гадаа гаргаад тарихтаа та бүхэн цаастай тарчих. Цаас бол тэгэл яахчгүй ингээл. Дор нь ингээ гялгар уут юм уу? Эсвэл хунцар савнт хийж өгвөл сайн. Дороо доотлих нь нөгөө одоо энэ картон цаас мас руугаа хавж оёо яахгүй. Сойлохгүй сайн. За энийг ингээ нуглаад одоо цөмөрө ингээд хунцар самаавн хийвэл сайн шүүнийгээ. За одоо энийг шороогоор дүүргээд өгнө. За ингээд би нойлогоо цаасыг ингээд шороогоор дүүргэсэн. Шороогоор дүүргээд одоо энэ дээрээ ингээд үрээ аваад соёлц үрээ аваад тавьчихна. Соёлц үрээ авч тавиад энийг жоохон ингээд дараад энэ өөрхөн шороогоор ингээд жоохон хучаад өгчт болно дөө. Дарж байгаа л. Дээрсээ шороогоор өчхгүй болвол та бүхэн ингээд гараараа жоохон ингээд хохоолоод тэгээд энэ үрээ тавиад хийсэн ч болно. За ингээд ингээд дараад өгчих. Жохон ингэж зайлчилж байгаа л ингээд үрээ хийгээл. Тэгэд энэ чинь услахаар их хүчтэй шуршиж мөршиж услахаар энэ шороо нь шуршигдээ тэгээд үр нь гараад ирдгийг. Тэгэхээр зэрэг та нар бас ингээд өөрсдөө ингээд дараал өчих хэрэгтэй ингээд шороогороо. За за тэгээ энд ингээ номер атгах чинь дээрэс нь бакум орчин мөсгээд гэлгар цаасаар боогод ороогод өчөх нь. За ингээл сайхан өрслүүлээд энэ да. Одоо энийг жоохон усалчин. Услахтаа энэ хаж утаал руу нэг жоохон ингээ жоохон ус тусаач тална да. Тэгээд нэг болон дөрөв жоохон ус тусаахад тэгээл энэ заавал өрн дээр ус ингэхгүй. За ингээл одоо бэлэн болцсон. Мөршлэгэн юм очижсэн уултай. За ингээд хучаал. Одоо ингээд тавьчих. Ингээд тавьсан байхад та бүхэн ингээд харж ахад уут чин цантай байх юм. Цантай байх юм болоод уцсан. Уссны хэрэг баг. Энэ уут нь цантахгүй хуурай одоо ягнэн шиг юм ингээ хуурай ингээ нэг бүнжисэн юм харагдахгүй байх юм бол та бүхэн нэг услаа төхө зүгээр.
үрийн аяц цаалаа хийчих. Үрийн аяч татгаа хийчихвэл тэмцэр сахарын ингээд татгаад байна. За би нэг юм утгатай энэ утгаараа модоо ингээд гадаа гараад нүүрсэл мөчрөөрөө өрслөөх бол энэгээр ингээд юу яана. За жижигэн навч мавчин таналт хийх бол энэгээр ингээд хийчихнэ. Тэгээд бүр их том мод заримд таардаг байхгүй юу? Том модыг бол ингээ хөрөөд чинь жоохон мөчрөн жоохон бүдүүн байгаа юм ийг бол хөрөөдөж аваад төрслөгөө хийн. За тэгэл ингээл бүх төрлийн зариулттай юм юмд ашиглаж болдог. Энгээр нь ингээд цоолно, пинцеттээр нь үрээ аваад суулган зан нэг тодгой хас рекламдчихсан уу. За за тэгээ та бүхэндээ амжилт төсөө. Тэгээ био эко ногоогоо ургуулад арим ургац сураа гараа энэ био эко ногоо чинь 1.80-аас 2 м өндөр ургана. Танал сайхан их юм бол ерөөсөө маш их хэмжээний ургац өгнө. Хамгийн гол нь таналтаас хайж өгөөрэй. А тэгээ суулгахтаа Лайла суулгахтаа энэ ишийн дандаа нуглаад бүр одоо энэ их өндөр ургацсан байлаа гэж одоо ийм өндөр байсан ч гэсэн бүх зөвхөн навчийн үлдээгээл ингээд доош нь энд нь ургацсан өндөр ургацсан байх юм бол танджаад навчнуудын навчгаа заавал ингэж очиж өгөөд зөвхөн ингээд навчийн гартар ингээд сайхан налуулаад ингээд Лайла тариулчихсан. Одоо та бохон энэ Лайлныхаа өрсөлгийг саванд ингээд суулгахтаа энэ рүү хаалгаа хийж өгвөл дээ зэргийн сайн. Шин хаалгаа байж болно, хатцсан хаалгаа байж болно. Ерөөсө хаалгаан дээр шууд энэ үндсээ тавиад шаргал өчөж болно. Эсвэл бананы хальс хийж өгч болно. Би энд нэг хоол идсэн бананыхаа хальснуудыг хийж өгөөд ингээд ихний удаатай энэ ингээд өрсөлгөө хийж гэн. Тэр нь бол дээ зэргийн сайн бордоо гэсэн үг. За ингээд та бүхэндээ амжилт төсөө. Тэр баяртай.